Одоо нэг төр зогсоо гэсэн. Тэгэхээр та хэлбэр байх юм уу? Уухай тара яах вэ? Одоо нэг төр зогсоо гэсэн. Тэгээд хамгийн айлтгал нь хамаагүй тодорхой байсан. Хамгийн гол нь өөр өөр хэрэг хэлсэн. Thank you.
чиг сэрэгийн хэрэг юм. Сэрэгийн Непалын нам хуургууд олон дацангуудаас ирсэн одоо шавнар хуургууд болон энэ лайнава гандан хийдийн одоо удирдлага энэ бүгдэд одоо талархснаа илэрхийлье. Өнөөдөр ингэж хөрилцөж ирсэн явдал бол аргагүй буйны зүгт хандсан 2 жилийн хугацаанд дэлхийн даяар энэ корона гэдэг аюултай хижиг тахал дэлгэрч ингээд олон сая хүний амьнасыг авч одсон ийм одоо гонигтай гашуудалтай ийм цаг үе дэлхийд дахина тохиолдож тэгээ олон сая хүний амьнасыг авч одсон ийм үйл боллоо. Тийм учраас одоо гандагчлыг хийд эхэлсэн цагаас нэхлээд одоо гүрэм дурмоо хорж нийт их болсон 6 зүйлийн хамаг амтай тэр дундаа одоо Монголын ард түмнийг энэ одоо аюулт хэжиг тахал өвчин нэг битээ тусаасай тусан нэг нь хурдан эдгээсээ одоо ингэж залбирал мөрөглөө байнга явуулж ирсэн том хэмжээний гүрэмнүүдийг одоо эхэлсэн цагаас нахгуулаад олон удаа хий давтан хийж ингэж одоо бурхан сахиус чөжин номон сахиусандаа залбирлыг үйлдэж ирсэн дацан дацангууд бас одоо гандаа хийдийн салбар 10 дацан өдөр тутмынхаа орлон уншилгамд уншиж гүрэм дормыг хийж ирсэн ийм юм.
Тэгээ энэ корона гэдэг энэ аюултай өвчин бол дэлхийн хүндрэлт нь тасар том нөлөөг үзүүлсэн ийм одоо зүйл боллоо. Ингээд олон сайхан хүмүүсүүдээ алдаж, олон гэр бүл зовлон дунсан, гашуудж ингээсэн одоо ийм байдлаар үлдсэн. Тэгээд энэ болвол энгийн одоо туссан усууд гэсэн ямар нэгэн хэмжээгээр өвчний хууч бол тогтсон. Хууч өвчтэй улсуудыг сэтрээсэн ингээд одоо биеийн муудсан ийм явдал боллоо. Нийгмийн хэмжээнд ч гэсэн одоо эдийн засгийн талаар бол нэлээд одоо ажил явдлаа хийлгүй 20 он гэр 20 эднүүдэд байсан одоо олон гарсан. Өөнес болж эдийн засаг доройдох үйлдвэр завод ажиллагаагүй болох эдийн засаг тасар том нөлөөл хүн ардын амьдралд цаагаараа нөлөөтэй юм зүйл боллоо. Дүүгээр зогсохгүй одоо биднүүдийн гэр бүлд бас өөрчлөлт гарсан. Улс төрийн харьцаа дэлхийн ертөнцийн байдалд ихээхэн өөрчлөлт гаргасан ийм одоо уршигтай ийм зүйл байлаа энэ хижиг ханиад бол. Тэгээд өнөөдөр бол ингээд дэлхийн нийтээрэн энэ өвчин амьдрах тийш хандаж явна. Гэлээ гэхдээ сэргэмжээ алдаж болохгүй. Зарим нэгэн газруудад бол бас дахин дэлгэрч байгаа олон тавгараа өвдөж байгаа ийм байна. Тэгээд ер нь одоо эрүүлийг хамгаалах газар болоод Монголд бол нэлээд одоо багассан ийм хэлбэртэй байгаа. Энэ үед бол бид одоо лам хувиргуу цуглуулж энэ одоо дэлхийн нийтийн тэр одоо өнгөрч короногоор короно гэдэг нь хижиг өвчнөр өнгөрсөн улсууд болоод Монголынхаа ялангуяа монголчуудын дотроос одоо тал төгсч энэ өвчнөр өвдөж ингэж байгаа тал төгсөн тэдгээр улсуудын хойдын буян зориулж энэ өдөр бол одоо буян хураа тэр улсуудыг одоо арван дагшин оронд төрүүлэхийн ийм одоо том ёроол тайлбарж ингээд сандын жид гэдэг номыг урахаар ингэж шийдсэн. Энд бол одоо Сиражи Дацангийн хансар лам бол одоо бас энэ хурлыг хуруулахад ингээд хамтран оролцож байгаа. Энд бол их баяртай байна. Ингээд ерөөсө бурхны шинтэн улсууд гэж хамтарч одоо сайн сайхны төлөө зүтгэдэг хамтарч буян хураадаг хамтарч одоо өнгөрөхсдийнхөө төлөө ингэж одоо ариун сайхан дагшин орон төрхийн залбир мөргөлийг явуулдаг энэ бол их сайхан үйл боллоо. Ингээд хэдүүлээ энэ номыг одоо үнэхэрийн чин зэрэг сүсгээрээ тэдгээр одоо тал төсөж өнгөрсөн улсуудаа тэгээд одоо дагшин ариун дагшин орон төрхийн залбир ёроолыг тавьж номон одоо сүсгэлэн уншицгаая гэж ингэж уриалж байна. Но просто мы также Now is COVID is losing our grip.
Our cooperation to the dedication of all the sentient beings. And I hope this pandemic, COVID-19 pandemic, will perish soon in the world. Thank you very much, Kansai Rinpoche. Now I would like to invite His Eminence Kansai Rinpoche Tenzin Bolten to address at these joint prayers. За юуны өмнө хам намо хам танд болон хувргуудад хувруудад энэ өдрөө хамаар амгалан айлтгах мэдчилж байна. Тэгэхээр өнөөдрийн хуралд таалам өнөөдрийн хуралд саатан морьсон хамлам түншлэм босод нийт лам хуургуудад дахин одоо амар амгалан айлтгах мэнжилж байна. Тэгэхээр энэ хүү COVID-19 цар тахлын улмаас маш олон одоо эрдэнэт хүний ам цаг усаар одоо ингэж алдарсан. Тэгэхээр өнөөдөр энэ хүү хурлаа буюу сандунжуудын хурлыг эдгээр одоо COVID цар тахлын улмаас болон өөр бусад шалтгааны улмаас эрдэнэт одоо ам насаа алдсан тэдгээр хүмүүсийн хойтын буйнд зориулж нэг ялангуяа тэдгэрийг арилсан орноо өтөр түргэн төрхийн тухайтд нь зориулж энэ хөө хурлыг хамтарч одоо хурж байна. Ялангуяа Богдламбер За ялангуяа өнөөдрийн одоо хурж байгаа сандунчууд одоо номыг гэлгүйн шашныг үүтгэсэн Богдлам бэр одоо Судрын хаан хэмээн
Тарнин судрын хаан хэмээн болоо өрөмжилсэн байдгаа. Тэгэхээр энэ хүү одоо сандунжуудын нууцын хурангуйн одоо адс чанлав одоо адс чанлав нь цаг зүг бүхнээ одоо бууж тэдгээр олон амтай нь бас олон амтны хойтын төрөлд бас тус амглан одоо өг болтугай хэмээн залбирч байна. Тэгэхээр Монгол орноо болоод мөн одоо Непал түнжлэн бусад орон улсад энэ хүү одоо COVID-19 цар тахлын улмаас одоо таал болсон хүмүүсийн хойтын буйнд энэ хүү хурлаа хураад түүний одоо буйнаар буюу үрээр тэдгээр амтад төгс гэгэрсэн бурхны хотхийг олох болтугай хэмээн ерөөл айлтгаж байна. Ингээ та бүгдэд талархлаа, их баярлаа гэж. Chajit chanin number
백매철다 군두 전전축 땀방우시 점단다 뎁신 인천발진 순서된나 점단 뎁신 세과 세왕돈 옥서르바르바 돌제 동마시제 등안진다 님버르시우대 전축지 신대 순서 맞제와예 전남다 어와미 공부하며 남하춘두지 애와 닥도 람도 당시 정단다 듯이 세왕도 밑빈 순서 됐나 정단다 세와도 와도 민사와 단지 실지 남보들지 실지 등한 진다 님부로 숙대 전출지 순서 저는 머리생 없을로 덧나다고 전출 몇점 안돌 몇 전출순 한방오시 정당다 듭신 두와도 미생 순서디나 전발라스과 전주 신바 신부 남듭신 실과 어떤 순단 독지 상민 조진대 호나 이게 다나 몸설 두줄 맛두 줄때 제두 젖과 뒤 제두 젖도 엠마오 선쟁 엠마오 저저실과 음설체 영들던 니다고다 신다 정사도 백매드와니 저도 선제 전추석석 남바른 맥덕 맥수 맥전추승다 군도 선보 던지던 전추승 내란 모르고 전추첩과 돌지체 전추승 정사도 딱과 득생식비도 굳던 손도유 돌지전 선제 전추 아름다운바 전추승 전사도 딥신실과 단지지 굳던 순덕 국제 성안 성안 류와다 전치우선진대 무대 류왕오 딥신실과 단지지 굳던 순덕 독돌지 딥신실과 단지지 무라비 비름 것과 돌지 시체 인간진다 님부르 슈대 돌지 시체 빈댕안진 대못대 손상 마쇼에 나있다 전나와 수와왕 악마고함 연재원나와 산재정 허락한번이 허락제가도지 발매가도냐 어설나나군도정 랜소동바대 어뜨영당 저도남방하자마 나대따라 숙미우소 원벌이자 원벌은남세 부산독지 선방어 부산독리돌지 작자전부 공부르자 성리단이 담바 부탄적도 절와예 몇첩와예 자체 원체와제 자천 세왕늦병어제 흑매두위 자천왕 산재정파람 부산독지 돌제정 인드라는 하따유다 알바르청나도 남바르청다 직책다 실탄다비 못다와 토석적번지 아와르창나 홀다 토석전지지 삼보치와 실마다 베린지 운도디 이기창나다 지마구와 남바르와 마르마다예 남바르창 운도발 베린지 신하린천 남바르와 못마다라 사와다 체바르바나 아르바르청나 다치돌제 장범자 어서른나마 아미 사와돌제 장세와생나 산제정 허락음부리자 됐나 점단다 산제제 굳던 손던 흑돌제 저지인증 어버 닛돌제 시체빈댕아 연벌식다 굳던 손 흑진지다 외마 순서 엄마 닮아다 수와와 낫다고 함 영가를 제네으로 찾은 하얀세 마른 남단도 제네 닥터공 인천담보를 준다 안바라마주를 염미부라 바르바다빙어 초록들의 넘부라 바르바다들지 인천다 전체우선비 인천담보를 하연제원 나와 해외인정 허리부리 버리자 정허리부 나와 불도정 허리부 버리자
атма жан халада бол атма гамби гомбарча нчей жан хара нчей замбе гомбарча жерви жан хала амхада бол мере болча тэн синжала усан дөнгне гом жан хара дорче на чум амге чембе султа вамо тепшин шева танжичи самаан самаан дуата торче готто си Kengan senji devu te sumbango Anje yandu na jamdan da dekshen shekwa Uttan sundan lukjen da gu la tatbi jandu Te salwa ta wu Dekshen shekwa gun shewa Shekwa gun jena Haikme wa ye chuk jangkara damba Salam namje yandar zu Sanem namje yandar gu Sambo go yin chuk chung khara dhamba Shive chan me chuk la chuk Ishi chuk wa hantyar ma Kundo sambo sube chuk khara dhamba Shibya kundi shim chambo Anshan dak chan di ma met Unsan dak chik hal Chuk khara dhamba Shadu sot yana dhamba Chik dan sumba ham sumba Chik dan sum chay dar chik Chikdan sum chay dhamba wo Yabshan shang wa wun Yabshan shang wa wun jidu Jang khala jang Alap da wa jang khala rab du nim ghas Yina duk ji jang Duk ji dar cha alap da wa Guddan sum dan du Jang khala rab du shat wal cha Nung an sam ni gom Sharao chan ji dek da wa Thikut sar wa dir Sat wa rab du ji wa ye Duk ji jang khala rab Tuni chuni sattu cha Ashi dharmi dashi Ashi varni alavtu Iye usu harbani Tumba viri valcha Dina lachi Ame shakcha Kappar cha Dengu tarchi Dengu tarchi Dina lila Amma chimbo zima Shikwa takcha Ngarab chikcha Kharba chimbo zarchi Tarchi varmi nambar cha Nchim chimbo zarchi Ayye Sanjaka, Radha Gavata,
нарла чагваат апачатган санже сасуусав ятаг туве нату атан сэрмавм апабани нечана чанж чаначе атауче ятапо сава юмдагла нартаг до чанже чача мегот санже товар чор тенаде ватан сазвала цагва чанчу самба самба сам онцар дочур нату чурка Devşeşeva tamçeçende ceye tatu devşeş onçeçe harçene yeta o çegam sunşe salto dena devşe Yeva tamçe nambar sezvala çençu simba simba tamçe çeksana yeta la devaç atsal tarikçe bu ande varma sırçe ay Mağına şeyce namçe çana takvade Çeçe tandacı Ete ye dena ya an çeçe Yan çeçe mertan ve sence cilsin ve yorulma Kıbraman içi cilçe usun bağlam cilten la çatlar çoğurda Yaşay sevva tence cilten çe usun bağdette çatlar çırba sinna Sevva tence cilten sundan dükçeğinde kuda Cilsin dağcımdan da cilçe usun bağsın bağ Some do what it's up, who don't like them, some of them, I want it there, mixed up.
Thank you.
Thank you.
Thank you.
치 절와예 이미 산제 단제치 아치 Thank you.
Çok
нэг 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 ван ван ван. Тинчэ бүтсэн байгаа өө. Аав ээжийн ачиг харуулсан юм гэсэн шүү. Сэмэнэ ажил тавлаг